ажилла дарга ирэх мөшөдөө. Монгол улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2016 оны 12 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаар урьдчилан зөвшөлдсөн олон улсын хөрөнгө оруулалтын банк үүсгэн байгуулах тухай хэлцээр болон дүрмд оруулах өөрчлөлт дүрмд өөрчлөлт оруулах тухай 2014 оны протоколыг сорьхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2017 оны 11-р сарын 28-ний өдөр улсын их хурал дүрмэд мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2017 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Олон улсын хөрөнгө оруулалтын банк үүсгэн байгуулах тухай хэлцээр болон дүрмд өөрчлөлт оруулах тухай 14 оны протоколыг сорьхон батлах 2014 оны протоколыг сорьхон батлах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдээ олонх нь дэмжиж сорьхон батлах нь зүйтэй гэж үзсэн болно. Олон улсын хөрөнгө оруулалтын банк үүсгэн байгуулах тухай хэлцээр болон дүрмд өөрчлөлт оруулах тухай 2014 оны протоколыг сорьхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг сорьхон баталж өгөхийг хүсье. Баярлалаа. Өнгөрөх шөнө баяр.